Төрийн төлөө бууж өгсөн тал хэрийн хөгчөн би түмэн нас тулгарыг заяа төр чамд түмэн харанхуугаас би үүнийг бичлээ. Янгуучил чамд өвчин тоочж яваагүй ядарсан ардын хаан түмэн гачлангаас дэвчиж болдоггүй тэрсэлсэн хилэнгээс төрийн нохоод чин зуулгаж чамд би үүнийг илгээж өөртөө юм шиг ээжм чамд өглөө болгон цацлан өргөсөн суун тэргүүнд нь эргэсээр өдөр өдрөө санчган сортож хөгшил. Төрөө хүндэл гэж аав мань зандарсаар тав малаа атгуулж амьдэрсаар түмэн амлалтыг чинь надаас өмөрсөөр таяг тулан аав мань хөгшил. Амьдралын ихээр их чим зайлуул алс орныг зорсон ч үхсэн амьд нь үл мэдэгдэж үлдсэн насыг нь тэнгэр даатгас. Чи сургалаа. Эхнэрээ сансаар нөхөр нь зайлууд их үнэртийг хүртэж яваад эхлэн хатуурч өвчин тусаад эмнэлгийн орон дээр амьсгаад нь яолон хэвтэж байна. Чи тэрийг ялсан. Чамтай хамт мэндэлсэн хонгор хөөн чадал тэнхээтэй сайхан ир хүн болсон ч бурхан буян хоёрлууга буу шагаасан бусрамг сэтгэлтэн болж өндис. Чи тэрийг ялсан. Тодгоо гавлыг нь тасцснаас болоод тал нутаг мань амьсгалах төдий байна. Олынхан суцыг ханснаас болоод галуу юулээд нутаг мань төлчих. Чи намайг мод таргис. Хөгжил гэж чи олон жил хашгирал. Харин соёлд нуруу холгон зүтгэлээ. Эгэл ардын итгэл дээр чи олон жил дэвхцлээ. Эмтэрсэн сэтгэлээр бид шархалж уцгал. Затсан шагаа шиг цөөхөн монголчууд цагийн ихээр харж зүдэрлээ. Ясаа тавина нутагтаа очиж гисэн ядруухан бодлоо тээж явна гэж. Өнгө тунгал хацаргоогт чинь өнгө луугийн орон түн бумараа байна. Өмөөч харамлах төр чамайг хүсэмжилж өстөнд чинь нүрд хөлөрч хитнэ. Чи даан чарамлаг. Агуу түүхтэй Чингисийн монголчууд агууснаас дор үн чингөө явна. Алдаатаа чиний хуурамч хууланд архамжаатай ботох шиг бүртгэлцэн иргэн. Арчлын буян гэж бүү эндүрээрээ амьдрахын гихэн дүгтэй явна ард түмч. Их чөлөөтний ингэж бүү андуураараа эвдэрхийн хүлээсэнд бигдэрч явна түмч. Алтан төрийн эсрэг сэнти гэдэг аливаа хүмүүний тоглоом биш. Асалдаж хуваа зооглон таргадах адгийн сэтгэлдний зөөдөн чинь төв биш. Зуул бүхийн алдад бадмалдаг, зовсон түмэн зөвхөхийн үр төрсөлдөг, зөв ухаанаар өдөртөж чадвал засгийнхаа хоодод нэг сүр гэдэг түүхтэй. Номгүй мөнхөд юмдаа гэж бүү басамжид ард түмнээ ноцхийн өмнө дүрлцэж мэдэн ш. Дуусшгүй, дундаршгүй гэд бүү төсөөл баялгаа. Дуусгийн хамт галуу юу юм? Буцалсан цайнд гал нэмбүл дэвэр хадил мөхөмцөн ард хэлэгнүүд тэмцэх учир бүр үзүү хоёроо ис тунгаавал төрмөн бурхан байсан ч чөтөв шиг догсч мэднэ. Айг тарахгүй гэж аав байд. Адуу сарнахгүй гэж азар тавьдаг. Төргөнд тхүй гэж түшээд залардаг. Тархиндаа сайн тунган бодороо. Нүцгэн хааныг хараад би хувцтай гэж хэлэх би. Нүгэл мөхлийн дэрэг дүр би нүдэ айнаад өнгөрөх би. Хатцын хүүхдэд хатуу заалцтай хуулиас чинь би айхгүй. Харин соёл шүтэж чам шиг би дожгохгүй. Эцэг нүрээ чи эдгэндэн тэрврээд идэж уснаа та нар дансан хийгээд энэ цагт үгумаа гэхэд эрэлгийн үүдэнд эргээ би чамтай заавал уулзах болно. Он цагийн урсгал нэгэн хэмнэлээр явъя гэтэл оргсаар чон чэжиндүүлээд болдоггүй. Орчлонгийн талыг би анзагнаасаа чирч явснаа санагдлаар Омоотгаар шин зүрхэн дүрлзээд амраад байна. Сохрын газар сохор ш. Нүдтэй явахыг хүснэ. Довлонгийн газар довлон биш. Хөлтөө байхыг хүснэ. Хөл шороо газар нутгтаа эзэн байхыг хүснэ. Хэссэн амгаа тангарахтаа үнж явахыг хүснэ. Янгуучил чамд өвчин тоочж яваагүй. Ядарсан ард түмнийхээ түмэн гачлангаас түмнэс тулгарыг заяа төрчний баруун сонорт чинь оцоо монголчууд хүргэж байна. Мөрмөрөөр мэдсэн шүлэг мань мөчмөчөөр цаг хугацааг өгч мөдсөн төрчний сонорт хүрсэлтваа.